Засгийн газар боловсролын зөвлөлийн сангийн асуудалтай холбоотойгоор тогтоол баталлаа. Шийдвэр эцэслэгдэх юм бол банкуд иргэдэд 10% шимтгэлийг буцаан олгоно гэж шударгуурсалтын хэрэглэгчдийн төлөөх газраас мэдгдлээ. Хөгжлийн банк шиний армаг төгтөлбөр хороололоо төслийн 75% хөдлөх хөрөнгийг нээлттэй худалдана. Ногоон санхүүжилтэд хамрагдах төслүүдэд нэгдсэн стандарт шаарлалттай байна. Өдрийн мэдээний үзэгчтэй Улаанбаатар хотод 16 цаг 10 минут болсон байна. Тэнгэр телевизийн 4 арын мэдээллийн хөтөлбөр эхэлж байна. Хөгжлийн банкны өмчлөлт шилжсэн шинэ ярмаг цогцолбор хорооллын орон сууцыг метр квадратын 3264,000 төгрөгөөр худалдана гэж мэдээллээ. Энэ цогцолбор хорооллоос үл хөдлөх хөрөнгө худалдаж авахыг хүссэн иргэдийн саналыг энэ сарын 23-ны өдрөөс эхлэн авч эхлэх юм байна. Хөгжлийн банкнаас шинэ ярмаг цогцолбор хорооллын нийт 75 үл хөдлөх хөрөнгийг нээлттэй худалдан борлуулна. За үүнд 41 орон сууц, 6 үйлчлэхний талбай, 16 авто зогсоол байна. За эдгээрийг зах зээлийн үнээс хямд үнээр худалдан борлуулна гэж хөгжлийн банкнаас мэдээллээ. За үнийн хувьд бол нэг метр квадрат нь 3264,000 төгрөгөөр метр квадрат нь тогтсон байгаа. За зах зээл дээр бол яг энэ адилхан одоо энэ шинэ ярмагийн байрууд маар бол нэг 3,800-аас 4,200-тай ингэж тогтсож байгаа. За шинэ ярмагийн энэ үл хөдлөх хөрөнгүүдийг бол авилта тэмцэх газрын одоо үлгэргээр тогтоод шүүхийн шийдвэр гүйцэтгэлээр дамжин одоо хөгжлийн банкнд орчирсан ийм хөрөнгүүд байгаа. За өнгөрсөн 7 өдөрт мөн одоо 18 үл хөдлөх хөрөнгө одоо мөн багтуулагдаж байгаа энэ зарыг хүргэсэн байгаа. Ингээд нийтдээ өнөөдрийн байдлаар хөгжлийн банкнаас 93 үл хөдлөх хөрөнгө олон нийтэд зарахад бэлэн болсон байна. За энэ шинэ ярмагийн худалдан авах саналыг бол 6 сарын 23-ны өдрийн 10 цагаас саналуудаа авна. За ингээд 2022-ны өдрийг хүртэл одоо байршил дээр нь очиж үзэх мөн тохиолдлын мэдээллүүдийг банкны холбогдох вебсайт болоод цаг мэдээллийг бас авч болно. Шинэ ярмаг цогцлбор хороололын үл хөдлөх төрөнг худалдан борлуулах саналыг энэ сарын 27-ноос авч эхэлнэ. За харин хөгжлийн банкнаас өмнө нь зарласан 18 үл хөдлөх хөрөнгийн саналыг маргааш өглөөнөөс цахимаар авч эхлэх юм байна. За тэгвэл иргэд саналаа яаж гаргах вэ? За худалдаа хөрөнгөсөөр хийх бол BBN.www.tv.cm сайтаар ороод за энэ баруун дээд болон үл хөдлөх хөрөнгийн мэдээлэл хэсэг байгаа. За энэний худалдан борлуулах үл хөдлөх хөрөнгө гэдэг хэсгийг сонгоод за өөрөө одоо сонирхож буй хөрөнгө дээрээ дарж ороод за тэгэнгүүт энэ дээр өрөнгийн ерөнхий мэдээллүүд нь гарч ирнэ. За жишээлбэл Калины хотхны хувьд энд өрөнгийн зураг, за тухайлсан байршлууд, тэгээ тоотууд нь байж байгаа. За тэгээ энэ дээрээ санал өгөх гэдэг нь талбарыг сонгоод за ингээд санал илгээх хэсэгтээ гарах юм бол за энэний мөн санал авах хугацаа бол одоо 6 сарын 15-ны 10 цагаас бол санал авах боломж төвчнө гэдэгчээр байгаа. За энэ дээр санал өгөх төвчрөө дараад орох юм бол хугацаа дуусмагц одоо энэ хөтөлбөр өрөнгийн хөлтэй авах санал илгээх гэдэг нь санал өгөх төвчмөөр гарч ирнэ. За энэ хөгжлийн банкнаас нийт 93 үл хөдлөх хөрөнгийг олон нийтэд нээлттэй худалдан борлуулахаар зарлаад байна. Нэр бүхий 9 банк ипотекийн зээл судасны 1% шимтгэл авдаг нь үндэслэлгүй гэсэн шийдвэрийг давж залдах шатны шүүхээс өчигдөр гаргасан. Хэрвээ дээд шүүхийн дүгнэлтээр асуудал бүрэн эцэгслэгдвэл 2021-22 онд ипотекийн зээл мэдүүлэхдээ 1% шимтгэл төлсөн иргэдийн мөнгийг буцаан олгоно гэж шударгуурсалтын хэрэглэгчийн төлөх газраас мэдээллээ. 2013 оноос хойш ипотекийн зээл олгож эхэлсэн энэ хугацаанд мөн адил 1% шимтгэл төлсөн бол иргэний шүүхэд нөхцөлх гаргах эрх нь нээлттэй гэж хуульч хэлж байна. 2022 оны 8-р сарын 12-ны өдөр шударга үйлчлэлтэй хэрэглэгчийн төлөө газраас нэр бүхий 9 банкнд албан шаардлага хүлээгдсэн байгаа. За энэ маань бол ямар утгатай вэ гэхээр ипотекийн зээл олголтын шимтгэлийг гарч буй зардалтай нь уялдуулан үндэслэлтэй тогтоож харилцагчтай байгуулж зээлийн гинэнд өөрчлөлт оруулах арга хэмжээ авч
зөрчлийн үйл дагуурыг арилгах гэсэн ийм шаардлага үүссэн байдаг. За үүнийг эсэргүүцэж 9 банк захиргааны иргэн шүүхэд хандсан. За захиргааны иргэн шүүхийн анхны шатны шийдвэр энэ оны 4 сарын 12-нд гарч банкуудын талд гарсан байгаа. За манай газрын зүгээс давж цаалдаад өчигдөр давж цаалдах шатны шүүхийн шийдвэр гарч манай энэ хүү газраас тавьсан албан шаардлагыг бол зөв юм байна. Хүчинтэй гэсэн тийм шийдвэр гаргасан байдаг. За тэгэхээр энэ дээр бас нэг зүйлийг тодтогч хэлэхэд шийдвэр хүсэлтэн хэрэглэгчийн төлөө газраас 2021-22 онд хийсэн шалгалтын хүрээнд гарсан шийдвэрүүд байгаа. За тэгэхээр энэ маань юу гэсэн үг болж байна вэ гэвэл эдгээр онуудад ипотекийн зээл авсан иргэдийн энэ шимтгэлийг бол бодит үр зар гарсан зардалтай нь уялдуулж үндэслэлгүй зардлыг нь буцаан олгох ийм процесс явагдах ёстой болж байна гэж ойлгож байна. За гэхдээ хамгийн чухал нь шинээр ипотекийн зээл авч байгаа иргэд бол арилжааны банкнаас энэхүү шимтгэлээ үндэслэлтэй тогтоох ёстой гэдэг юм шаардах хэрэгцүүн нөхцөл нь үүсэж байна. Аа. За нэгдүгürt хэрэглэгчийн эрх ашигыг хамгаалах тухай ойлголт зөрчиж байгаа. Банкаар үйлчлүүлж байгаа банкнаас зээл авж байгаа хүмүүс бол банкны хувьд бол хэрэглэгччүүд ээ. Хоёрдугаарт нь өрсөлдөөний тухай ойлголт зөрчиж байгаа. Банкуд бол энэ зах зээл дээр давмгаа үйл ажиллагаа явуулдаг ийм байгууллага. Хүн одоо орон сууцны зээл авъя гэвэл Монгол зөвхөн банк руу л хандж байгаа шүү дээ. Яг тэгэхээр банк ганцаараа 20-30 жилийн хугацаатай 6% зээлийг олгож байгаа газар бол ганцхан банк байгаа. Тэгэхээр банкийн давуу талаа ашиглаад хүмүүсээс 1% шимтгэл аваад байгаа байхгүй юу? Чи манаас зээл авъя гэж байгаа бол энийг төлөхгүй бол би танд үржлүүлэхгүй. 3 дугаарт нь хэлэхээр иргэний үйлийг зөрчиж байгаа. Иргэний үйл дээр стандарт нөхцөлтэй гэрээ гэж байдаг тийм. Хатуугаар ингээд альт залтын өөрчлөлт болцоогүй юм гэрээг банкуд иргэдэд тулгаж байгаа байхгүй юу? Та энэ гэрээн дээр зур 1% шимтгэл төлөхгүй бол уучлаарай. Одоо энийг бол дээр нь ярихад бол энэ уцсны компаниуд байна. Кабелийн телевизүүд байна. Яг өөрөө хатуу гэрээг ингэж иргэдэд тулгадаг. Иргэд болих ихээр өөр сонголт байхгүй. Жишээлх юм бол нэг байранд ороход тэр байрны ганц шинвижний ч юм уу, тийм мобинет интернет кабел байдаг. Тэгэд энийг таалагдахгүй нь өөрчлөлт ихлээр уучлаарай. Та манай үүсгээ авахгүй байж болно. Тэгэхээр одоо энэ хуульчдын зүгээс энэ шударга хүчлээ хэрэглэгчийн төлөө газартай бас цаашдаа хэд хэдэн асуудал дээр хамтарч ажиллах, стратегийн өнгөөл үзүүлэх ийм төлөвлөгөөтэй байгаа. Засгийн газрын ээлжид хуралдаан үргэлжилж байна. Өнөөдөр хуралдаанаар өнгөрсөн оны нэгдсэн төсвийн гүйцэтгэлийн талаар хэлэлцлээ. Мөн дархлаажуулалтын тухай хуулийн төсөл, гашуун сухат ганц мод бомбын хил холболтын төмөр замын талаар авах арга хэмжээний талаар хэлэлцэж байна. Өнөөс гадна олон нийтийн анхаарлын төвд байгаа боловсролын зээлийн сангийн талаар авах зарим арга хэмжээний тухай засгийн газрын тогтоолын төсөл зэрэг 23 асуудлаар хэлэлцэх гэж байна. Ялангуяа боловсролын зээлийн сангаас гадна газрын төсний ашигтмалтмал газрын төсний хэрэгжлэх газар, иргэний нийсхийн ерөнхий газар, эрдэнэт уулын баяжуулах үйлдвэр зэрэг байгууллагууд одоо тус тусдаа ийм асуудлыг шийддэг байсан бол өнөөдрийн засгийн газрын хуралдаанаас гарсан тогтоолоор эдгээр одоо боловсон хүчний бэлтгэх бодлого, энэ сургалтын тэтгэлэг зээл бол дан ганц боловсролын зээлийн сан дээр үйл ажиллагаа нь явагдаж байгаа зөв юм а гэдэг энэ шийдвэр бол гарсан. За энэ шийдвэртэй холбоотойгоор боловсрол шинжилгээ хааны сайдад одоо 1 сарын хугацаатай үүрэг өгч энэхүү журмыг шинжлэн баталж сонгон шалралтыг явуулдаг системийг олон нийтэд нээлттэй хил тод болох ёстой гэдэг энэ асуудал бол эцэслэн шийдвэрлэгдлээ. За энэ хүрээнд 2023 онд топ ихтэй сургуулиудад тэнцсэн оюутнуудад олгох тэтгэлэг түүний сонгон шалралтын үйл ажиллагаанд тодтгол хийгээд дахиж өнөөдрийн батлагдж байгаа системээр энэ шалгалтыг бол явуулах нь бол зөвтэй юм а гэдэг энэ шийдвэрийг гаргасан. Ер нь цаашдаа энэ боловсролын зээлийн сангийн үйл ажиллагааг улсын хурлаар орж байгаа боловсролын багц хуулиудын хүрээнд өөрчлөлтийг оруулж, журмыг тодорхой болгож, улсын хурлаар тогтоолыг баталж, тэтгэлэг гэдэг нь яг юу байх юм, зээл гэдэг нь яг юу байх юм бэ гэдгийг илүү тодорхой болгоод явах нь зөвтэй гэж ингэж бол үзэж байна. За боловсролын зээлийн сангийн үйл ажиллагааг шилэн ил тод болгож байгаагийн нөгөө талд бол яг зээлийн сангийн үйл ажиллагаа нь зөвхөн зээл олох чиглэлдээд байдаг бол журмыг нь илүү тодорхой болгосноор хэрэгж зээлийн төлөлт хэрхэн яаж хийгдэж байх юм бэ гэдэг нь илүү тодорхой болох юм а гэж засгийн газрын зүгээс үзэж байна. Сонгон шалгалтын дээр та бүхэн мэдж байгаа материалын шалгалт гэж байдаг.
тухайн хүн материалаа илгээгээд тухайн материалыг нь хүн шалгаж оноо тавьдаг. Тэгвэл энэ жишээлбэл одоо сонгон шалгаруулалтын материалынх нь автомат материал шалгах ийм програмыг бол нэвтрүүлж байгаа. Ингэснээр хүний оролцоогүйгээр тухайн шалгуулагч бол өөрөө өөрхөө материалд бол хэрэг одоо авснаа бол харах боломжтой болж байгаа. За хоёрдугаарт нь суралцах чадварын үнэлгээ гэдэг зүйлийг оруулж ирж байгаа. Энэ үнэлгээ нь юу гэсэн үг гэвэл ерөнхийдөө одоо та бүхтийн ч өмнө иргэдийн олон нийтийн өмнө нээлттэйгээр энэ шалгуулах энэ хүн маань дараагийн шатны боловсролыг ер нь эзэмшиж чадах үгүй гэдэг дээр нь тодорхойлсон юм. Олон улсын 21-р зууны зөвлөө уур чадварыг тодорхойлсон ийм үнэлгээг бол оруулж ирж байгаа. Энэ үнэлгээний үр дүн маань шалгуулаг шалгалт өгсөн дарууд нь үдэн дээр нь шууд гарна. Ингэснээр ерөнхийдөө өмнө бас гардаг байсан зээл тусламж тэтгэлэг авчаад тухайн чиглэл мэрэгчлэрээ суралцахгүй байх, төгсөхгүй байх асуудлууд байсан бол бид нар урьдчилж бас энийг нь бас мэдээлэх боломжтой болж байгаа, давуу талтай болж байгаа. Хамгийн гол зүйл нь бол ерөнхийдөө энэ босрлын зээлийн сангийн ер нь бүхэл үйл ажиллагаа хүний оролцоогүйгээр сонгон шалгуулалт бол явагдах бүрэн боломжтой болж байгаа онцлогтой юм аа. Өнөөдрийн хуралдаанаар боловсролын зээлийн сангийн талаар хэлэлцэж тогтоол батлсан байна. За тодорхойлох юм бол өнгөрсөн хугацаанд боловсролын зээлийн сан ерөнхийлөгч ерөнхий сайдын тэтгэлэг болон дэлхийн топ их сургуулиудад суралцах хүсэлтэй оюутнуудад зээл олгож ирсэн. За тэгвэл засгийн газраас батлсан өнөөдрийн тогтоолоор төрийн болон төрийн өмчийн оролцоотой байгууллагуудын боловсон хүчнийг бэлтгэх сургалтын тэтгэлэг зээлийг боловсролын зээлийн сан дээр төвлөрүүлэх шийдвэрийг гаргасан байна. За мөн боловсролын зээлийн сангийн сонгон шалгаруулалтыг нэгч хүний оролцоогүйгээр цахимаар ил тод явуулахар бэлтгэл ажил хийгдэж эхэлжээ. Дараагийн мэдээг хүргэе. Орон нутгийн тээврийн нислэгийн үнийг 2-2.5 дахин бууруулж байгааг зам тээвэр хөгжлийн сайт мэдээллээ. Мөн агаарын тээврээр зорчдог орон нутгийн 9 чиглэлийн нислэгийг сэргээж 7 хоногт 1-3 удаа тогтмол нислэг үйлдэхэр болж байна. Маргаашнаас эхлэн иргэд хямд үнээр тээврийн захиалгаа өгч 6-р сарын 30-наас эхлэн орон нутг руу нисэх боломжтой болох юм. 2012 онд дотооддоо 10 гаруй чиглэл нислэг үүлддэг байсан бол энэ тоо 2021 оны байдлаар 2 чиглэл нисдэг болж буурсан. Энэ хэрээрээч зорчигчдийн тоо буураад байсан. Тэгвэл засгийн газраас хэрэгжүүлж байгаа Монголд зочлох жилийн хүрээнд орон нутгийн 9 чиглэлд нислэгийг сэргээж нислэгийн үн тарифыг бууруулах ажлын хуваарийг гаргасан гэлээ. Мяд компани эх сарын 1-ний өдрөөс эхлэн 7 хоног бүр 9 чиглэлд нислэг үйлчлэхээс гадна нислэгийн үн одоо байгаагаас 2.5 дахин буурна гэсэн юм. Тухайлбал Баян Улгийн амбаргуу хоёр талдаа 1.7 сая төгрөгөөр нисдэг байсан бол 810-аас 900 мянган төгрөг болж буурч байгаа гэлээ. А зорчигч урсгал ягд баг байх нөхөр тийм үү? Нислэгийн тээзний өндөр байгаа. А тийм учраас өнөөдөр бид нислэгийн тээзийг тийм 2-2.5 дахин бууруулъя. Ингийн бол иргэд зорчигч маань нисээд эхлэх баха. Ингээд одоо олон чиглэл нэгэн зэрэг нисье. Ингээд байнгын зорчих урсгалтай болсон тохиолдолд хувийн хвшлийнхаа дэмжиэд одоо төрийн эмч компаниуд гараа явчнаа. Ийм байдлаар одоо хоёрхан чиглэлд нисэж байгаа нислэгийн чиглэлийг ис болгож нэмэгдүүлчих. Тэсний үнийг бууруулаа гэд мяд компани алдагдaltaй ажиллах нөхцөлийг бүрдүүлэхгүй гэдгийг салбарын сайд санууллаа. Мөн засгийн газраас хэрэгжүүлж байгаа шин сэргэлтийн бодлогын хүрээнд ховд, мөрөн, далан задгад ча бас нисэх буудлуудыг олон улсын нисэх буудал болгоно гэлээ. Ингэснээр гадаад улс руу нисхийн тулд иргэд хөдөө орон нутгаас заавал нийслэл хотод ирж дахин нислэг үлдэх шаардлагагүй болно гэж үзэж байна. Орон нутгийн нисэх буудлуудыг олон улсын нисэх буудал болгох ажлыг ойрын хугацаанд хийж гүйцэтгэнэ гэлээ. Баруун, зүүн, өмнөд, хойд одоо бүстэй олон улсын нисэх буудалтай болчих юм бол энэ хэмжээгээрээ те заавал Улаанбаатараас Монголын иргэд маань Улаанбаатараа дамжиж одоо шинэ ховдоос тухалах юм бол Сеул рүү, Бээжин лүү, Стамбул руу одоо Новосибирск руу одоо Өрөмч рүү нисэх шаардлагагүй. Хаа байсан тийм үү? 1500 км нисээд нааш Улаанбаатарт чи Улаанбаатараас буцаад 1500 км нисээд Казахстан руу явдаг. Буцаад тийм үү? 4-5000 км нисээд Стамбул руу нисдэг ийм байдлаар байна шүү дээ юм уу? Бага байгаа гэдэг юм уу? Баруун аймагт айгуулсад нь баруун аймагаас шууд нисчихдэг. А зүүн аймагын зүүн аймагаас нисчихдэг. Өмнө аймагын өмнөөс нисчихдэг. Ийм л бололцоотой болгоё гэж байна. Орон нутгийн нислэгийн сэргээснээр шин сэргэлтийн бодлого тэр дундаа хөдөөгийн сэргэлтэнд төлөвлөс болно гэлээ. Мөн Монголд ч очлох жилийн хүрээнд ирж байгаа жуулчдаа орон нутагт аялах, байгалийн үзэгсэлэнд газруудад очих боломжийг нээж өгч байгааг онцлсан юм а. Орон нутгт үйл ажиллагаа явуулж байгаа 20 автозам засвар арчилгааны газрыг нэгтгэхийг эсэргүүцэж Монголын автозамчдын үйлдвэрч нийлэлийн холбооноос мэдээлэл хэлээ. Хэрвээ автозамын нэгтгэлтэй болчихвол ажиллах хүч багасч хэн нэгний хараат ашиг байгууллага болох эрсдэлтэй гэж замчид үзэж байгаа юм а.
Тодорхойлох юм бол өнгөрсөн 7 хоногт засгийн газар орон нутгийн автозам засвар арчилгааны төрийн өмчит компаниуд ашиггүй ажиллаж байна гэсэн үндслээр нэгтгэж шийдвэр гаргаад байсан юм а. Энэ нэгтгэх асуудал бол ерөөсөө замчдын одоо санал бодлыг сонсоогүй. А дээр нь дүнл судалгаа гаргаагүй. Энэ ч олон жилийн туршлага гарч тийм ээ. Тэгээ энэ бол буруу шийдвэр гарсан байна. Тийм учраас бид нар одоо Монгол Улсын засгийн газрын шийдвэрээ цуцлаач ээ. А дээр нь улсын хурлын гишүүд, оюун эрдэнэ одоо төр хөвгийн хөвшлийг одоо дэмжин, хөлмөр эрхлэлтийг одоо дэмжин, ажлын доктортой ажлын байрыг нэмэгдүүлнэ гэх тийм ээ. Монгол одоо орон нутгад гэхэд 40 ажлын байраас одоо хувьд очиход хэд болох вэ? 20 10 үлдэх байх. Тийм биз дээ тэр. За дээр нь тэр өмч хөрөнгүүд чинь гай үгийн өрстө ховдоо аваад гайтайг нь үлдээгээл одоо хаа шин баруун аймагт ховд уус завхныг нийлүүлэх юм уу? Тэр хэдэн мянган километрийн зүрхтэй газрууд дээр нэг байгууллага нэг өмчтэй байх юм уу? Тэгний гэсэндээ одоо булган салбар болох гэдэг ш, мобиком биш ш дээ бид нар тийм ээ. Тэгэхээр ийм асуудал байгаа учраас энэ одоо шийдвэрийг цуцлаашаа гэсэн ийм одоо шаардлагыг тавьж байгаа. Тэгээ одоо яг авц замын засвар ашилтын эд ажлын үе байгаа учраас бид нар энэ удаа одоо төлөөллийн хурал хийж байгаа. Бүх компаниудаа ажлаас гар хөдөлсөн цуглараад ирсэн. Тэгээ дараа нь бид шат тараасаа арга хэмжээ авна гэсэн ийм одоо зорилгоор хөвлийн байгуулалт хийж байна. За төлөөлөгдөх төсөвлөлийн тэр гишүүдийг цөөснөр юм хэмнэгдэнэ гэдэг байна. Энийг бол эсрэгээр нь хэмнэгдэхгүй бүр нэмэгдэнэ гэж бас үзэж байна. Сайн цэрмөрүүд авч хэллээ. Одоо тэр дээр нэгтгэл болоод нэгтгэлийн тэр дараа санхүүжид улам данхаагаад а тэдний одоо цалин хөлс одоо унаа тэрэг шатхуун томлолт одоо энэ үгдээ зарцуулах мөнгө а дээрээс нь одоо хөдөө орон нутгаас энэ олон компаниуд ажил үүрэг гүйцэтгэгч хийхин тулд одоо бас тэр томлолтоор ирж одоо гарын үсэг цохоулж одоо энэ ажил үүргээ хийх энэний унаа зэрэгний зардал тамилт энэ бүгд нийлэхээр одооны тэр туузын гүшүүд өгч байгаа зардлаас бүр их давна гэж ингэж үзэж байгаа. Студид эргээд татам морил үзэгчдэд дөрөв арга мэдээллийн хөтөлбөр хөргөлжилж байна. Монгол Улсын банк санхүүгийн системд байгаль орчин, нийгэмд ээлтэй тогтвортой санхүүжилтийн үзэл баримтлалыг 2015 оноос эхлэн нэвтрүүлж, ногоон зээлийг гаргаж ирсэн. Одоо банкуд 40 гаруй төрлийн бүтээгдэхүүнд ногоон зээл гаргаж байгаа ч ногоон төслүүдэд нэгдсэн нэг стандарт шошго шаардлагатай байгааг салбарынхан онцоллоо. Хаан банк олон улсын санхүүгийн корпорацийн дэмжлэгтэйгээр байгальд ээлтэй ногоон төсөл хөтөлбөрүүдийг санхүүжүүлэх ногоон бондыг Монгол улсаас санхудаа өнгөрсөн 3 сард олон улсын зах зээлд гаргасан. Одоогийн байдлаар тэд 210 сая доллар буюу 700 гаруй тэрбум төгрөгийн ногоон санхүүжилт татсан байна. Олон улсын зах зээл дээр бид нэг оны 3 сард бол Монгол улсын анхны ногоон бондыг 60 сая долларын ногоон бонд гаргасан. Дөнгөж хүчтэй бид нар Монголын санхүүгийн зохицуулах хороноос Монголын хөрөнгийн бирж дээр 30 сая доллартай тэнцвэр хэмжээний доллар төгрөгийн ийм хайбрид ногоон бонд гаргах зөвшөөрөл авлаа. Тэгээд удахгүй бид нэр ногоон бондоо гаргах гэж байна. Эрчим хүчний аудитортой болсон банк өөр эрсдлийн шинжээчтэй болсон тий. Одоо яг нэг байгаль орчны шинжээчтэй болсон одоо
Мөн худалдаа хөгжлийн банк 50-200 сая төгрөгийн ногоон төслүүдийг хэрэгжүүлэхээр болсон. Тэд ногоон бизнесийг дэмжиж, жижиг дунд бизнес, эмэгтэй бизнес эрхлэгчдэд зориулсан хоёр төрлийн бүтээгдэхүүн өнгөрсөн жил гаргасан бол энэ жил 3 шинэ бүтээгдэхүүн нэвтрүүлэхээр зэхэж байна. Ногоон уур амьсгалын ногоон сангийн гишүүн болсон. Тэр утгаараа бид нэр 50-200 сая долларын төслүүдийг Монголд хэрэгжүүлэх юм эрхтэй болсон байгаа. За одоогийн байдлаар бол бид нэр энэ томоохон аж ахуй нэгж үйлдвэрүүдийн ялангуяа бизнесийг ногоорлох, за ногоон барилга, ногоон ипотекийн зээл олгох, за хүнсний доктортой ногоон одоо зээлүүдийг олгох гэсэн ийм одоо гурван чиглэлээр үндсэндээ бол мөнгө осгох гээд ажиллаж байна. Энэ мэд хөрөнгө оруулалт татаж байгаль дэлхийд ээлтэй доктортой санхүүжилт гарах тренд болоод байгаа ч тулгарч байгаа асуудал манайд нэгцэн шошго стандарт алга. Санаатай болон санаандгүйгээр ногоон биш төслийг санхүүжүүлэх, хөрөнгө оруулах, өөрөөр хэлбэл ногоон угаалт хийх тохиолдол их байгааг хэлж байна. Наад зах нь өөртөө эко гэд ногоон авч тавих жишээтэй. Энэ мэд тохиолдлууд их байгаа учраас болгоомжлохын тулд Европын холбоонд гэхэд хуульчлах асуудал яригдж байгаа гин. Иймээс үндсэндээ хөрөнгө оруулагчид төсөл санхүүжүүлсний өмнө ба дараа бодтой үр дүн гартал батлаж хөндлөнгийн байгууллагаар баталгаажуулах гэх шаардлага тавьж байна. Иймээс бидэнд нэгдсэн стандарт чухал байна. Эко энтергээс шошгонууд байдаг тийм манайхан бол навч мавч тавиал өөрсдөө экогийн нэрлээ явчаа. Тэрийг хуульчлаа тэгж болохгүй гэд бүр ингээд хорих тэр төвшөнд ярагдаад явчаа. Тэгэхээр энийг хийхийн тулд юу хэрэгтэй гэхээр стандарт хэрэгтэй болж байгаа юм тийм. Ногоон төслийг одоо улс орнуудад ногоон шошгоуд гэж байдаг шүү дээ тийм. Баталгаа бүтээгдэхүүнийг баталгаажуулдаг. Манайд тэр зохицуулт бол маш сул байгаа. Байгаль орчны хөтөлбөрийн тооцоолсноор Монгол улсын ногоон хөрөнгө оруулалтын жилийн хэрэгцээ 690 саяас 1 тэрбум ам доллар байна гэжээ. Үүнд Монгол улсын ногоон хөгжил, ногоон эдийн засгийн өсөлтийг эрчимжүүлэхэд ногоон ангилал, шалгуур тогтоох асуудлыг энэ тэргүүнд шийдэх хэрэгтэй гүн дурдсан байна. Үр дүнд нь банк санхүү, бизнесийн байгууллагууд ногоон бүтээгдэхүүнөө шинээр бий болгох, цаашлаа тэдгээрийг бүртгэлжүүлж хянах, ногоон статистик мэдээ боловсруулах боломж бүрдэнэ гэж дүгнжээ. Манай улс нийт 61.4 сая тонн цэсийн батлагдсан нөөцтэйгөөс 30 гаруй сая тонн оюу толгоон бүлэг ордод хамаардаг. Үүний 80% нь газрын гүнд оршдог юм. Гүний уурхайн огтлох малтлтын 2022 оны 1-р сард эхлүүлсэн харин тэгвэл Монголын говьд оюу толгоон бүлэг ордын эрдсийн хамгийн өндөр агуулмжтай хэсэг болох Хьюго Дометийн ордоос Монгол улс гүний уурхайн олборлолтыг 3-р сард аль биесээр эхлүүлээд байгаа юм а. Ингэснээр Монгол улсын дотоодын нийт бүтээгдэхүүний хэмжээг 2-3 дахин тэлэхэд хамгийн том нөлөө үзүүлнэ гэж салбарын яам онцолж байсан юм. Харин 2030 он гэхэд оюу толгоо дэлхийд 4-т орох цэсийн уурхай болох төлөвтэй байна. Бид гүний уурхайн үйл ажиллагааны талаар оюу толгоо компани гүйцэтгэх захирлаас тодорхойллоо. Өнгөрсөн жил уул уурхайн 7 хоног арга хэмжээний үеэр ярилцаж байхад гүний уурхайн олборлолт арай эхлээгүй байна гэж хэлсэн. Харин одоо энэ бүхэн бодитоор хэрэгжиж эхэлчихсэн байна. Тэгвэл гүний уурхайн олборлолтын ажиллагаа мөн ажлын байрны тал дээр таны хүлээлттэй хэр нийцэж байгаа вэ? Энэ туронд гүний уурхайн олборлолт маань хурдтай хэрнээ аюулгүй явагдаж байгаа гэдгийг хэлмээр байна. Мөн бид ажилчдынхаа аюулгүй байдалд ч гэсэн онцгой анхаарал хандуулж байгаа. Тиймээс ерөнхийдөө энэ бүхэн маш амжилттай хэрэгжиж байгааг дуулгах таатай байна. Мөн бид төрүүн дурдсанчлан төлөвлөгөөгөө 3 сараар ахиулсан тохиолдол хэрэг биш юм. Энэ бүхэн тэнд ажиллаж байгаа хүмүүсийн хүч хөдөлмөрөөр бид ийхүү хурдтай ажиллаж чадж байгаа. Мөн бид Block Cave Health гэх аргыг нэвтрүүлсэн. Өөрөөр хэлбэл бүх зүйл төлөвлөгөөнийхөө дагуу явагдаж байна гэж ойлгож байна. Behaving as we expected to do, and so far it has been going right on plan. Well, thank you. I think I will. Хэдэн сарын өмнө буюу гүний уурхайн олборлолтыг арай эхлээгүй байхад үүнээс болж олонч гэрээд ажилчид ажлаа алдаж магадгүй гэсэн боломжлол төрж байсан. Тэгвэл одоо гүний уурхайн олборлолт хэдийн ажлаа эхлүүлсэн байна. Тэгвэл та эдгээр хүмүүст яг ямар хариу өгөх вэ? 25% of the Гүний уурхайн олборлолт одоо хүртэл төслийн шатн дээр буюу 75% гүйцэтгэлтэй явж байгаа. Өөрөөр хэлбэл энэ төслийг бүрэн дуустал дахиад хэдэн жил шаардлагатай гэсэн үг юм. Тиймээс энэ хооронд бид өөр бусад боломжуудыг ч гэсэн эрэлт хийж хайсаар байгаа. Яг одоогийн байдлаар энэ талаар тодорхой зүйл хэлж чадахгүй ч гэсэн гүний уурхайн олборлолтоос өөр ямар арга байна? Мөн өмнө говьд авч идэх боломжтой ажлуудын талаар бид авч хэлцээр байгаа. Ярилцлага хүсэлт маш их байлаа. Доктортой байдлын яриа хэлэлцээ, гендерийн эрэгтгэж байдал ба доктортой хөгжил олон улсын чуулган өчигдөр төрийн ордонд зохион байгуулагдсан. Дэлхийн нэр хүнд бүхий улс төрчөөд эрдэмтэн судлаачид зэрэг 10.52 нэр хүндтэй зочид ирж оролцсон. За харин манай улсаас 250 гаруй улс төрчөөд эрдэмтэн судлаачид оролцлоо.
Одоо та бүхэндээ тэдний ярилцлагаас онцлох хэсгийг нь төвөрлөн хөрөх гэж байна. Энэ манай Монгол улсад болж байгаа өнөөдрийн энэ хилцэр бол хоёр дахь. Тэр анхны хилцэр бол энэ доктортой хөгжлийн зорилтуудыг өргөн хүрээнд авч үзсэн байсан. Энэ удаагийн энэ 5 дугаар зорилт буюу гендерийн тэгш хэрхэн зорилгын хүрээнд Монгол улсад зохион байгуулах болсон. Магадгүй одоо манай Монгол улс бүс нутгийн бусад улсуудтай харьцангуй Япон, Солонгос тийм ээ. Тэгээ Төв Азийн одоо Казахстан, Кыргызстан, Тажикстан гэх мэт бусад оролцож байгаа улсуудтай харьцангуйгаар бас бид нар зарим зүйл дээр илүү урд нь явж гин гэж хэлж болох ба. Тэдгээр биднэрт маш их бэрхшээл байгаа ч гэсэн тухайлбал одоо шийдвэр гарах төвшний эмгтээчүүдийн оролцоо, эрэгтэйчүүдийн оролцоо бол тэгш бус байгаа. Энэ эрэгтэйчүүдийн эрүүл мэндийн асуудал хүн амын дундаж насд эрэгтэй эмэгтэй хүмүүсийн хувьд маш их ялгаатай байгаа зэрэг юм. Хүйстэй холбоотой нийгмийн бэрхшээлүүд байгаа хэдий боловч эмэгтэйчүүдийн боловсролын хамрагдалт эмэгтэйчүүдийн одоо нийгмийн бусад салбарт оролцож байгаа оролцоо зэрэгэрээ манайх бол бас бусад орнуудын жишээ авах хэрэгц нэг бас байна гэж энэ бүс нутгатай гэж харж байна. Жишээлбэл бидний хамгийн наад зах нь мэддэг болсон жишээ бол ээж хүүхдээ төрүүлсэн заавал их хүн гэртээ суугаад олон сар жилээр хүүхдээ авах биш. Аавд нь бас чөлөө олгодог болээ. Аавнаас хүүхдээ харах хэрэгтэй. Тэрэнд нь одоо нэг эмгтээчүүд дөгдөг секретийн мөнгө гэж яддаг швэ. Тэрэн шиг бас юм нөхөн олгор олгоё. Гэт энэ эрэгтэй эмгтээ буюу энэ хүйсийн тэгш байдал руу илүү дөхье гэж байгаа. Гэхдээ гендерийн асуудал ярихад бас нэг онцлог хэвээр юм юу вэ гэхээр ерөөсөө эмгтээчүүд илүү их хэдлий гэсэн үг ерөөсөө биш. Энэ бол ерөөсөө тэгш боломжийн тухай л асуудал. Боломж шударга тэгш олдох хэвээр. А боломжийг эрэгтэй нэв нү эмгтээн байноу хин нэг нь ашиглах нь тухайн хуу хүмүүсийн сонголт тахгүй юу. Гендерийн эрэг тэгш байдлын цаана юу яригдаж байгаа юм бэ гэхээр энэ зөвхөн эмгтээчүүд ирэхийг ярьж байгаа юм шээ. Энэ бол нийгэмд та ямар хүстэй байхаас үл хамааран сайн сайхан амьдрах боломж болцоо бүрдсэн байх хөгжлийн тухай ойлголт. Тэгэхээр та эрэгтэй байна уу, эмэгтэй байна уу, манин гин үү, эсвэл бэлгийн цонх байна уу, та ямар хүстэй байхаас үл хамааран тухайн нийгэмдээ боломж болцоо дүүрэн амьдрах тухай гэсэн. За жишээлбэл гендерийн квот ярьдаг. За гендерийн квот 40-оос баггүй байх нь зүйтэй байна гэдэг улс орнуудын туршлага байна. За энэ яагаад юм бэ гэхээр удаан хугацааны турш олон зууны үргэлжилсэн эмэгтэйчүүдийг ялварлан гадуурхасан хүчирхийлсэн тэр тогтолцоог өөрчлөхийн тулд улс орнууд хийсэн гэсэн. Тэгэхээр энэ маань эргээд нөхцөл байдал ямар байдлаар үргэлжилж болох вэ гэхээр хожим эмэгтэйчүүдийн эрхийг сайтар хэлүүлээд эргээд эрэгтэйчүүд маань дуугарах, оролцох, дуу хоолойг илэрхийлэх боломж байхгүй бол гэхэд гендер квот чинь аль нэг хүйсийн төлөөлөлд 40-оос доошгүй хувь байна гэдэг нь цаана тэр нөгөө адлагдж байгаа, хавчигдж байгаа эрх мэдлгүй болсон тэр хүсийг л төлөөлүүлээд гаргаад ирэх хууль зүйн батлах гэсэн. Энэ гендерийн тухай асуудал яхаар эмэгтэйчүүдийн асуудал юм шиг нэг амбицтай хідэн эмэгтэйчүүд л байгаад байгаа юм шиг гэсэн ойлголт аваад байна шүү дээ. А гэтэл энэ биш. Саяг өөрийн чинь хэлдгээр өнөөдөр хүн амын 51-с бараг дээш үн эмэгтэйчүүд байгаад байна. Гэтэл энэ бүгдийн төлөөлөл нь дүнгийн өнөөдөр парламентт 17%, засагт 3%, за аймагт 1 аймгийн засгийн дарга байх ч гэдэг юм уу те. Энэ бол манад бүр алдагдцсан байгаа даа. 30-40 гэдэг хувь нь өнөөдөр ийм маргаан дагуулж байгаа чинь энэ 5-10 жилийн дараа харин маш том дэвшил манай улсад авчрах болно. Ер нь сонгогчдын одоо хандлага ямар байна гэдэг судалгаанууд бол зөндөө сүлжээд гарч байгаа. Аль аль нь дээр нь юу гардаг вэ гэхээр эмгтэн нэр дэвшигч хэрвээ сонголт болоод сонгогчийн өмнө ирэх юм бол хүүсэнд нь ихтлээ анхаарал тавихгүй байхгүй. Өөрөөр хэлбэл эрэгтэй эмэгтэй гэдгээс нь үл хамааран тэр хүний мэдлэг ур чадвар те эсвэл өөрийнхөө улс төрийн намын үзэл баримтлалынхаа дагуу хүмүүс сонгож байгаа. Одоо ч гэсэн 20% квотон дээр 17% эмэгтэйчүүд гарцсан байгаа шүү дээ. 15 нам намаас 15% эмэгтэйчүүд төвшүүлж байгаа. 13% эмэгтэй гарцсан байгаа. Тэр энэ бол энэ квотэд хязгаартаа хүрсэн. Хэрвээ сонголтын дотор ороод ирэх юм бол сонгогчдод дэмжигд бэлэн байна. Тэнгэр телевизийн 4 арын мэдээллийн хөтөлбөр студиэс шууд хүрлээ. Та бүхэн орой 7 арын мэдээллийн хөтөлбөрөөр хүлээ авч үзээрэй.